Монгол улсын их хурлын гишүүн би ард түмнийхээ элчийн хөвд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрт ёс түүх соёлынхаа уламжлалыг хүндэтгэж Монгол улсын үндсэн хуулийг дээдлэн сахиж авилга ашиг сонирхлын зөрчлөөс ангид байж гишүүний үүргээ чин шударгаар биелүүлэхэд тангараглая. Миний би энэхүү тангараас нэцүүлэх хуулийн хариуцлага үйл. Баяр Магнайм, Баяр Баатар.